Би энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Гэхдээ та нарын энэ үгээ жаахан зөв хэлээд үний юм яриач хүмүүст одоо хоёр бууруулж яана гэж ойлгогдсон шүү дээ. Бууруулсан байхгүй. 5% нэмэх гэж яваад 3% нэмсэн. Дахиад 2% нэмэх гэсэн чинь ковидос болоод одоо 2% нэмэхэ болио гэдэг ийм л юм ярьж байгаа шүү. Тэгвэл бууруулж байгаа юм ширхэгч байхгүй. За хоёрдугаарт нь бол энэ овоо хүү өгчдгийг гэж банк тойрч давхиж яваад бас их хэмжээний алдагдал учруулж байгаа юм да. 600 гаруй тэрбум төгрөг хөөгийн орлого олсон л гэж байна. Тэгэхээр одоо авалга нь бол нэг 200 гаруй тэрбум тэн дээр чинь тэгээд эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал хоёрыг нэмж ярьж байна л дээ. Тэгэхээр нэг өмнө нь хамт байсан шүү дээ. Хамт байхтай л өгсөн юм чи. Тэрний одоо хүү алдагдлага тооцох юм бол бараг л одоо шоормнол гэдэг юм л да. Адилхан л да энэ хоёр. Тэгэхээр тэрэнд нэг азартаж тэрэнд их автаж арилжааны банкд мөнгөний минь үржүүлчихдэг гэдэг ийм юм руу явахаа болоороо фанд менежмент буюу одоо тэрнийг яавал зөв одоо зохистой зарцуулах вэ? Яавал эрсдэл багтаагаар өсгөх үү гэдэг энэ арга ухааны юмнуудыг хийх юм шаардлагатай байна. Тэгээ би бол тэр бас 21 одоо энэ оны эхний 1 сарын 1-ээс энийг хийгээ явуулсан дээрээ гэж бодож байна. Тэгээ ер нь энэтэй холбогдуулаад хэдүүлээ бид тэр ариун сайдлын хэлээд байна л да. Наадах нийгмийн даатгалын тогтолцоог чинь үндсээр нь өөрчлөхгүй бол ер нь ялзарсан да. Ялангуяа энэ нэг нийгмийн даатгалын үндсийн зөвлөгөөд илтээр энэ их хурл дээр хэдэн хүн сонгох гэж буцаагаад байна. Энэ байгууллага чинь шийддэн шүү дээ. Энэ засгийн газарт ямар ч хамаа байхгүй. Тэгэхээр энэ том хөрөнгийг хөдөлгөх эрхийг тэд нар төгж байгаа нэг харамсалтай байгаа юм да. Тэд нар биш, тэднээс өөр хүмүүс рүү өгөх хэрэгтэй. Сүүл рүүгээ энэ санг ашиглаад байшин барилга барьдаг болсон шүү дээ. Ичгүүртэй. Би өөр зөндөөл хийсэн. Энэ засгийн газар хамаагүй байхгүй. Тэгэд энэ их хурлаас батсан хэдэн нөхдүүд энд очиж суугаад тэгээс тэр мөнгөөр тоглодог болсон. Тэгээ энэ гадаадынхантай жишиж ярихдаа ариун зай сайд нэг юм анхаармаар. Гадны байгууллагатай дандаа өөрийнхөө зарлагыг жиших юм. Орлогоо жишихгүй. Айлууд одоо төдөө хуваар нь ажилддаг юм аа л гэдэг. Ямар эзэнцгийнхэн манайх чинь санчин баг хоосон шахуу байхад тэрний төдөө хувь нь зарлага байна гэж ингэж ярьдаг бол маш буруу арга барил шүү. Та нар минь энэ дээрээ дахиж ажиллаараа. Тэгээ ямар ч байсан би дахиад хэлье та нар би энэ гишүүдтэй баярлж байна энийг санаачсан. Тэгвэл энэ бол бууруулаад байгаа юм байхгүй. 2% нэмэх гэжсэн тэрнээсээ бид нар боллоо гэсэн үг. Тэгвэл энэ бол бас энэ ядарсан зөдөрсөн үед аж ахуй нэгж иргэдэд бол бас хэрэгтэй зүйлээ. Тийм учраас би дэмжиж байна.